Сайн мэцхан үзэгчтэй Гигийн Монгол пэйж хуудасаар үзэгчтэнд хүрдэг. Гигийн эрүүл мэнд подкастын шинэхэн дугаар эхэлж байна. За манай подкаст маань бас нэгэн шинэ зочинтой үзэгч та бүхэнд хүрэх гэж байна. Манай өнөөдрийн зочноор Бүгд найрамдах Солонгос улсын үений мэс заслын эмч профессор доктор Ан Жун Хуан гэж одоо эмчийг урьж оролцуулаад байна. Өдрийн мэндүрийг танд. 네, 안녕하세요. Сайн байцгаана уу? Би бол Солонгост мэс заслын эмч хийдэг. За эмнэлгийг удирдах ажилдаг. Эмнэлгийн дарга Ан Жун Хан гэдэг хүн байна. За Солонгос улсад үений мэс засал нэлээ одоо шат агсан төвшөнд байдаг гэж бол сонсч ирсэн юм байна. Тэгээ яг энэ одоо хиймэл үе солих энэ мэс засал ер нь одоо Бүгд найрамдах Солонгос улсад ер нь ямар төвшөнд хүрээд байгаа вэ гэдэг талаар бас манай Монголын нийт одоо үзэгчдэд бас мэдээлэл өгөөч. 지금 이제 한국의 Солонгос улс бол одоо хиймэл үений мэс заслыг хийгээд нэлээд олон жил болж байгаа. Миний хувьд энэ чиглэлээр сураад мэрэгшээд эмчилгээ хийж байгаа. Солонгосын төвшин бол нэлээд өндөр байна. Америкийн Нью-Йорк хотод байдаг Колумбия их сургуулийн эмнэлэгт нэг жил зочин эмчээр ажилласан. Тэнд очиж ажиллахдаа манай Солонгосын төвшин бол ер нь дэлхийд бол нэлээд дээгүүрт яригдах төвшөнд байгаа юм байна гэдгийг олж мэдсэн. Солонгос улс 5 жилийн өмнөөс эхлээд робот хагалгааг хийж эхэлсэн байгаа. Ихэнх эмнэлгүүд робот хагалгааг бас оруулж апдейт хийж эмнэлгүүдийнхээ хагалгааны явцыг нэмэгдүүлж байгаа. Манай эмнэлэг өвдөгний үеийг робот хагалгаагаар хийж байна. Робот хагалгааны давуу тал нь үеийн хоорондын холбоос тааруулах, үеийн тэнцвэртэй байдлыг хангахад роботын хагалгаа бол маш сайн нарийн хийдэг учраас бараг алдаа гарах нь ховор. Тийм учраас маш сайн өндөр түвшинд хийгддэг хагалгаа бол робот хагалгаа гэж үзэж болно. Энэ төрлийн мэс заслыг хийлгэж байгаа хүмүүсийн хувьд те одоо Солонгос иргэд дийлэнх байгаад байна уу? Аль эсвэл одоо өөр бусад улс орноос Солонгос руу ер нь зорж очиж хийлгэж байгаа юм тохиолдол ер нь илбэг үү? Нутагтаа байгаа гэдгээр солонгосчууд их ирдэг. Солонгос тэгээд цөөн тохиолдолд нэлээд бас гадаадууд ирдэг. Тэгээд бас тэдний нэг нь бол монголчууд байгаа. Монголчуудад би 10-аад жилийн өмнөөс эхлээд монгол хүмүүстэй хиймэл үе, өвдөгний үе, түнхний үе энэ хагалгаануудыг нэлээд хитэн тохиолдлоор хийсээр байгаа. Манай эмнэлэг бас Монголын олон байгууллагуудтай гэрээтэйгээр ажиллаж, за тэр өвчтнүүдэд ийм хагалгаануудыг хийдэг. Энэ удаа бид нарын Монголд ирсэн зорилго бол Солонгосын эрүүл мэндийн газраас зохион байгуулагдаж байгаа Medical Korea гэдэг арга хэмжээнд оролцохоор ирсэн. Энэ удаа энэ оролцож байгаа тохиолдолч гэсэн биднээр дамжуулан олон монголчуудад бас энэ төрлийн хагалгаа эмчилгээг илүү хийх боломжтой байгаасаа гэж үзэж байгаа. За энэ ч үүднээсээ өнөө өглөө би наашаа ирэхийнхээ өмнө нэгдүгээр эмнэлгээр дайраад ирсэн. Тэгээд нэгдүгээр эмнэлгээр орохдоо бид хэд бас яг энэ үеийн мэс заслын 2 эмчтэй уулзах боломж гарсан. Тэдгээр эмчнэр бол үнэхээр мундаг сайн эмчнэр байсан. Тэгээд нэгдүгээр эмнэлэг маань ч гэсэн үеийн хагалгааг маш сайн өндөр түвшинд хийж байгаа гэдгийг би харсан. Тэгтээ бас ачаал ихтэй байдаг юм байна. Их хүлээлт үүсгэгддэг гэсэн. Зарим хүлээх боломжгүй ч юм уу яаралтай хагалгаанд орох хүмүүс эсвэл ямар нэгэн энэ үеийн хагалгаанд давхар олон төрлийн өвчнөөс хамаарат тэрийг одоо үеийн хагалгаа хийх боломжгүй хүмүүс байгаа бол манай эмнэлэгт очиж хийлгвэл илүү боломж нээгдэх болов уу гэсэн бодол төрлөө. Эрүүл мэндийн боловсрол олгох подкаст давхар мэдээж одоо энэ ололттой дэвшилттэй талаар ярихын зэрэгцээ бид нөгөө эрүүл мэндийн боловсрол олгох тэ урьдчилан сэргийлэхийн зөвлөмжийг одоо заавал асуухгүй өнгөрч чадахгүй нэ. Яавал бид нар яг энэ төрлийн өвчлөлөөс хол байх боломжтой юм бэ? Яавал бид нар өөрсдөө эрүүл сарвал байлгах юм бэ гэдэг дээр мэдээж одоо Бүгд найрамдах Солонгос улсаас ирсэн энэ одоо мундаг профессор доктор хүнээс бид нар бас заавал одоо зөвлөгөө авмаар байна. Бас манай яг энэ подкастыг үзэж сууж байгаа хүмүүс зөвлөгөө өгөөч. Мэдээж өвчлсөний дараа эмчилдэг тим эмчнэр хэдий их байгаа ч гэсэн хүмүүс өвчлөхгүй байх. Тэр өвчнөөс урдчлан сэргийлэх талаар бид нар зөвлөгөө өгөхөд маш дуртай байдаг. Хүмүүсийн хөдөлмөрлөдөг нөхцлүүд бүгд өөр байгаа. Зарим нь суудлын ажил хийдэг, зарим нь хүнд бие хүчний ажлууд хийдэг байгаа. Ажлаа эхлэхийнхээ өмнө юм өргөх, зөв өргөх, тэр техникүүдийг зөв сурч байж нуруундаа ачаал бага өгдөг тийм байрлалуудаас өргөхийг аль болох урдчлан сурах хэрэгтэй. Тэгээд бас спортын тамирчдын хувьд бол шууд дасгалаа эхлэхийн өмнө булчингуудаа суллаж бие халаалтаа хийсний дараа хөдөлгөөнөө хийх гэх мэт урдчлан сэргийлэх аргуудыг бид нар байнга зөвлөж яг тэр талаар сургалтч явуулдаг. Манайх нөхөн сэргийлэх эмчилгээний төвөөс хагалгааны дараа болон хагалгаанд орохгүйгээр хүмүүс өөрсдөө хамгаалах тийм дүрс бичлэг сургалтын материалуудыг бэлдсэн байдаг. Эндээс бид нар QR кодоор уншаад шууд үзэх боломжтой. YouTube-ээр холбогдоод дүрс бичлэгээ хараад ямар урдчлан сэргийлэх хагалгаанд орсон хүмүүс хагалгааны дараа ямар зөв дэглэм хийж
яаж хамгаалах вэ гэдгээ ч үзэж болно. Хагалгаа хийлгэхээс өмнө хүмүүс ямар зөв хөдөлгөөнүүдийг хийснээр үе мөчөнд ачаал бага өгөх вэ гэдэг мэдээллүүдийг тэндээс бас авч болно. Солонгосын анагаахын ширшлэх ухаан гэлтгэлэр угаасаа хүн болгоны толгойд л өсрөнгөө хөгжил гэдэг үгтэй хамт орж ирдэг баг. Ингэж хөгжөхөд одоо юу нөлөөлөд ийн гэдгийг тал дээр гоё ярьж өгөөч. Солонгост анагаахын их сургуульд хамгийн мундаг, хамгийн сайн сурлагатай хүүхдүүд ордог. Мэдээж хичээлдээ сайн шилдэгүүд орох нь сайн эмч болохын нэг хүчин зүйл байхаа. За нөгөө төгөөрөө би бас Америкт очиод харж байхад ч гэсэн солонгосчууд хагалгааг маш нягт нямба хийдэг нь багасаа сав хэрэглэсэнтэй холбоотой. Гарын мэдрэмж маш сайн байдаг юм байлээ. Хурууны үзүүрийн мэдрэмжүүд сайн. Тийм учраас хагалгааг нямба хийдэг юм байна гэсэн миний бодол төрсөн. Хоёрдугаарт Солонгост IT хөгжил, AI хөгжил маш өндөр түвшинд байгаа. Тэгэхээр тэр хөгжлийн түвшнүүдийг бас анагаахтайгаа хольж нийлүүлж за ингэж хөгждөг болохоор энэ түвшин өнөөдөр ийм өндөр түвшинд хүрч очсон болов уу гэж бодож байна. Манай эмнэлэгч гэсэн анагаахын хөгжилтэйгээ хөл нийлүүлээд AI-ыг нэвтрүүлж байгаа. Тэрний ихэвчлэн одоо MRI CT гээд тэрний MRI CT-ний дараа дүгнэлт гарах эсвэл зүрхний бичлэг хийх, эрдэнэтгийн зургийн дүгнэлтүүд зэрэгт AI програмуудыг маш их хэрэглэж бас хөгжлөөсөө хоцрохгүй улам тэрийгэ дэлгэрүүлж хөгжүүлж явна. Түрүү хэллээ шүү дээ, үений хагалгааг бол нэлээд өндөр түвшинд манай улс бол одоо дотооддоо хийж ин тэ. Гэхдээ бас үнэхээр боломжгүй одоо тэр олон төрлийн одоо хавсарсан ч гэдэг юм уу ийм тохиолдолд магадгүй бас гадагшаага явах шаардлага үүсэж байгаа гэсэн үг үсгэхгүй. Хэрвээ яг ийм одоо асуудалтай хүн байх юм бол тэ та бүгдд одоо яаж хандах бол энэ төлөлийн мэдээллийг бас өгөөч. Манай эмнэлэг гэмтлийн мэс засал, нуруу нугасны мэс засал 10 гаруй эмчнэр байгаа. Тэд нарын тал нь хиймэл үений мэс заслыг хийдэг эмчнэраа. Манай эмнэлэгт Монгол орчуулагч үндсэн ажилтнаар ажилладаг. Манай эмнэлэгтэй холбогдох юм бол орчуулагчаар дамжуулаад мэдээлэл авах боломжтой. Монголчууд хамгийн их Facebook хэрэглэдэг гэж сонссон. Манайх бас монголчуудад зориулсан Монгол Facebook хаягаа нээгээд байгаа. За түүгээр дамжуулаад бид нартай холбогдоод харьцахад бол бид хизээд ч гэсэн 24 цагаар бэлэн байх болно. Мэдээж нөгөө Монгол орчуулагч байна гэдэг бол одоо тухайн улс оронд очлоо гэж бодоход ямар нэгэн хэлний бэрхшээл гарахгүй ийм давуу талтай байх нь шүү дээ, тий. Солонгосын эрүүл мэндийн газраас зохион байгуулагдаж байгаа Medical Core арга хэмжээнд 33 эмнэлэг оролцож байгаа. Монгол улстай эмчлэгдэх боломжгүй 25 нэр төрлийн эмчилгээг Солонгос улсад хийх боломжтой эмнэлгүүдийг өргөсөн байгаа. Манай эмнэлгийн хувьд бол нуруу нугасны нарийн мэс заслуудыг мэрэгжлийн өндөр түвшинд хийдэг. Энэ сонирхолтой Монголд эмчлэх боломжгүй өвчлөлүүдийг гадаадд очиж эмчлүүлбэл урд нь улсаас 5% буцаалт олгодог байсан бол одоо 25% болгож өсөж байгаа юм билээ. Тэгэхээр энэ өдөрлөгөөр дамжуулан хүмүүс энэ мэдээллийг аваад эмчилгээгээ хийлгэсний дараа илүү их буцаалт авч эмчилгээний зардлаа буцаад нөхөж авах боломжтой юм аа. Иргэн хүний хувьд бол маш их одоо аз завшаантай ийм зүйл болж байна л да. Мэдээж одоо маш өндөр зардал гарч байгаа шүү дээ. Солонгос улс бол анагаахын шинжилх ухаан те ямар өндөр хөгжсөн ийм улс орн блэ. Ер нь ингээд та бүгдийн харж байгаагаар ер нь манай улсад те одоо цаашдаа ингээд нэвтрүүлэх боломжтой эмчилгээ, онцлогоо одоо эмийн чанарын хувьд хүртэл ялгаатай байдгаа гэж ярьдаг те. Эмнэлгүүдтэй хамтарч ажиллаж байна гэж байна те. Яг энэ тал дээр ер нь төлөвлөсөн бодсон барьсан юм байдаг болов. Монголд анагаахын хөгжил ямар байгаа тухай мэдээлэл сүүлийн жилүүдэд илүү нээлттэй болж байна. Мөн таны асууж байгаачлан эмийн чанартай холбоотой асуудал ч яригдж байна. Бид бол яг өөрсдийнхөө үйлчлүүлэгчдэд шаардлагатай хоног тунгаар нь эмээ бичээд явуулдаг. Бидний бичсэн эм Монголд байхгүй байх тохиолдолч бий. Энэ асуудлыг цаашид эрүүл мэндийн яамд бодлогоор шийдвэрлэх байхаа гэж найдаж байна. Энэ асуудлыг эргэж харах шаардлагатай л гэж үзэж байна. Өдөрлөг тохиолдуулж ирж байгаа юм байна шүү дээ тий. Тэгэхээр ерөн сэтгэл ямар байна бас ингээд намрын өдрүүд бол одоо Монгол улсын хувьд бол хамгийн гоё үзэсгэлэнтэй юм байгальтай цаг ууртай юм орчин нөхцөл үүдэг. Та бүгдд бас сэтгэлээс авалцсан шүү дээ. Солонгост одоо ногооноороо байхад энд бүр ингээд аль хэдийн намар болоод намрын шаранг орчихсон. Агаар нь гоё цэвэрхэн байсан ч өөрийн мэдлгүй цээж тэнэгэр амьсгалаад хаанаас ч юунаас ч юм дотор байсан бүх юмнууд гараад явчих шиг тийм сайхан гоё гэгэрлийг Монголоос олж авлаа. Үнэхээр сайхан удиралд нь ирсэн байна. Үнэхээр гоё удирал байна. Эмчи өөрийнхөө мэргэжлийн үн цэнийг бас юу гэж үнж үздэг юм бол эмч болохын одоо гой сайхныг те. Би өөрөө эмч хүн болсондоо сайхан байдаг. Эмч хүн эмчилнэ гэдгээс ахуулаад сайхан мэргэжил. Эмнэлэг өдөрдөө ажиллаад явж байгаа. Хамт ажилладаг эмч нарыг харахад бол эмчийн мэргэжил бас их олон талтай юм байна. Эмч хүн судалгааны ажилд цаг зарцуулаад судалгаа хийгээд явж байгаа ч хүн байна. Эмчийнхээ үүднээс өвчний судалгаа хийгээд явж байдаг судлагч эмч нар ч зөндөө байгаа. Гэх мэтчлэн ингээд олон талаар өөрийгөө хөгжүүлээд өөрөө юу болгоод өөрийн хувийн эмнэлгээ нээн олон талаар өөрийгөө хөгжүүлэх боломжтой үе иржээ.
Цаашдаа эмч болохыг мөрөөдөж байгаа Монголын бяцхан иргэдэд та бүхэн эмч болоод өөрийгөө олон талаар хөгжүүлээд ажиллаж болох нь байна шүү. Ирээдүй зөндөө байгаа гэдгийг Монголын хүүхд залуусд хэлмээр байна. Бидний урилгыг хүлээн авчтай энэ ярилцлаганд маань ирсэн цаг хормоо бидэнд бас зориулсан та бүгдэд баярлалаа. Тэгээ Монголд одоо зорж бодож төлөвлөж ирсэн энэ ажил маань бас та бүгдийн ажлыг бас бүтэмжтэй авах болтгоо гэж ярив. Өнөөдөр бас намайг ингэж урьж оролцуулсанд баярлалаа. Би цаашдаа Монгол Солонгос хоёрын дотн илүү ойрхон харилцаанд хувь нэмэр оруулах хүн болно гэдгээ амлаж байна. За үзэгчдээ Гэгээ эрүүл мэнд подкастын энэ удаагийн зочноор бүгд хамт Солонгос улсын чам чугуун нэмлэгийн захирал доктор Ан урагдж оролцлоо. За мэдээж одоо Ан докторийн хувьд бол бидэнд бас одоо спортын гэмтэл, ясны хугарал, одоо мөрний өвдөгний одоо үе солих, шилжүүлэн суулгах одоо энэ бүх төрлийн эмчилгээ онцлогоо ер нь Солонгос улсад яаж хийгддэг вэ? Ямар шатнд вэ? Хөгжлийн айл үед вэ? За Монгол улстай бас яаж одоо хамтарч ажиллах боломж бололцоо байна вэ гэдэг энэ одоо өргөн сэдвийн хүрээнд бидэнтэй ярилцлаа. Ингээд подкастнда бас анхаарлаа хандуулж үзэж сонссон та бүгдэд баярлалаа. Дараагийн дугаар хүртэл баяр та үзэгчтэй.